хамтжиж гээд бүр баа валарлаа шүү бүр нэрээ. Тэгэлгүй явах тийм таныг бүр хүү минь ирнэ гэж боо юм болоод. За хэнтэ баа бэлэг авдсан заяо. Бүх цагаан тийм бэлгэч анх нь авдсан бэлэг юм шиг байсан байгаа заяо. Тэмээ. Юу дэ юу авсан гэж бодож байна уу? Тийм үү. Энэ юу? Юу? Хэрэг найз охин. Тийм үү. Сайн байна уу та? Ээ чи нөгөө захиадсан могон дээрх бурхныг авчирсан уу? Түү. Яасан бэ? Заа тийм баа. Хин юу захиалаа гэж бодож ирсэн багхгүй юм чинь. Оо, ээ чи бурхныг матсан байж тээ. Ачаа хүн юу? Чиний дээгийн торог хиний нөгөө нөгөө нэг хөөрг мөөрг гэдсэн чинь ээ чи юу бурхныг матсан биш юм аа. Сайн байха. Ээ чи зөндөө ярьсан ч гэдэг мөнх хүмүүс надад ногоон зэрх бурхан авчирна гэж яриад. Одоо яана одоо. Яачих юм таахаа. Одоо яах вэ одоо? Яач юусын цагаан цагаан ээжиг одоо ингэж гомдож болохгүй шүү дээ. Ямар ч юм. Оо, юу яан та аавсан та? Яаж аваалах гэдэг юм бэ тэр хүмүүнийг? Та бодоо шүү. Яач юусын ээжиг гомдож болохгүй. Яч юусын ээжиг гомдож болохгүй шүү. На чулуугаа яах гэж байна? Гач юу. За чи заяо. Чи ахтай хайртай юм бол мэдв. Нэг удаа ахтай тусвал мэдээ. За чи ээжтэй хайртай юм бол мэдв. Нэг удаа ахтай. Ахын дараа нь аргалнаа. За за за. Чи юу ч юм уу. Ахын дараа нь аргалтын заяо. Юу ч гэсэн чи ээжийг нэг удаа аргалах хэрэгтэй байна. За за за. Чи зүгээр цагаан цагаан гомдолоо чи. За би ээжийг удаа дэрий. За ч гэсэн та. Ээжээ ахарч гисээ. Ах ихтэй ээ. Аа хинтэ хас. Хөө. Ээ. Танд хайртай шүү. Энд чи юу вэ? Энд чи зүгээр ээ. Энд чи зүгээр чи хүч чай танд. Ямар ямар гоё юм бэ? Миний хүү ингэ хүрээд ирдэг. Яаг вэ? Яста сань сон миний хүү. Сань цаа. Хая сон миний хүү. Сань хай та хинд. Таны бий чин. Чи хаанти? Юу хин яага вэ? Дугаараа юм дээр олчих ёо. Вэ. Эний тгийг нэгэн дарих. Тань. Эний тгийг гэсэн үү? Эний тгийг. Чими чими ача ача. Ача ача. Тавлж бай, тавлж. Нэгэн дарих. Дарих. Ямар сайхан. Өө дарих гэж бай. Нөгөө надад миний загсан нөгөө бурхан яасан бэ чи? Би чамдыг дарих цагаанцтай энэ үнд бэ. Харин тийм ээ. Дарих яасан бэ миний? Юу яасан? Сасан. Цаа бата. Апо. Ээ чи нада. Тэрий чи. Харин тийм. Хар хатаах болоо. Ээ засуу. Аа гоё яач юм. Ээ идэ бутаа. Ямар буянтай сайхан байд вэ хөөе. Ээ хайцу. Бугаа. Юмм аваад идэ төй. Яадаг вэ? За ээ. Аа яа яа. Ээ чи та хоёр дарих аваад ирсэн байх шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За тэгээ. Хайцу. За та та ээжиг үрээ. Одоо ээжийнх нь бурхан хаан байна вэ? Ээжийнх нь. Тэг ингэтэй ээж. Их хүчтэй юм байна заяо. Тэг нэ тэг миний хүү ингэтэй байс. Ээжтэй бурхан ачингээ явсан хүн шүү дээ. Ээж миний хүчтэй юм байна заяо. Эн чинь номын ёсонд бол яг үгүй тарихийг хүн бол хамаагүй харж болдгүй юм байна. Тэгээд яг үгүй өвчин зовсон тохиолдсон үедээ юм уу эсвэл нэгэн ядар зүдэрсэн үедээ үздэг юм байна. Одоо нэг хэлмиг нь хараад байна. Ашаа царж угаагаа гэсэн. Охин гэж хэлсэн. Ачаа сууж мөрөгж байгаагаа гэсэн. Чэрхүү сайн мэднэ дээ. Тэр охин бол энэ итгэлд байсан хүн бол одоо бурхны охин юу гэж хэлээ? Юу гэж хэлээ? Яах юм бэ? Ямар сайхан юм бэ? Сайн байна уу бидний? Өдөө болгоо мөрөг ээж чинь. Одоо тэгэлгүй яах юм бэ? Итгэ бутаага тавиад байна. Одоо харж байгаа юм. Хар уурч байна. Одоо энэ ямар сайхан юм бэ? Тэгнэ тэгнэ. Таа байж мөрөгж угаар ажиллаж шүү. Одоо ээж тэгсэн байна даа. Одоо нэг хатам хэлмийг нь харах гэж явах байх даа. Тийм шүү. Ийм сайхан юм шүү. Бүгэ цай цай. Яста. Ямар сайхан юм бэ? Энэ үтер мохон цай хийж байгаа. Ээж байгаа цагаан цай сайхан гэдэг нэ нэрээ. Тэгвэл яах вэ? Ээжтэй одоо тэр хоёр бурхантай ирж байна шүү дээ. Тийм ээ. Хоёр талтай ирж байна. Бай миний хөө. Цай оо. Ай ай. Кими ким. Яа яа яа. Ээж нь надад гай. Ямар ч үрэх. Охинтой яаж хилэмээ олцсон вэ? Чи ярих юм байгаа биз дээ. Тэгвэл чи ярих шүү дээ. Ээж ингэ Тэр жоо хууч юу сууж байгаа юу би тэр ихтэй дарамтын гэрээ очи танилцуулах гэдэг хөөе тэгээд чиний чинь гэрээ бэ за та хоёс та миний охин бэ ямар сайхан охин гэж таваа тэр юм бэ
아, 다 대긴 해, 대긴, 대긴. 자, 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 자. 아, 민니호, 야따라요, 야가. 두부래, 두부, 두부래. 아, 따, 민니호, 요야. 에, 지금 얼음전, 내가 뭐라고 하면. 아니, 저기요, 지금. Манай удамд одоо тийм шуналтай байрийн хүн одоо байхгүй ч гэсэн хаадаггүй та хоёй. Вэ, хаалтаа бам, хаалтаа бам. Хэзээ солигдоо вэ чөөй? Хаашаа байна уу? Хүү хаачаа вэ? Хах гэрлөөгөө. Сэтгэл. Энд чи юу шүү дээ? За юу юг нэ гэж? Сонголт хийх нь зөв шүү дээ. Оо, яана. Би дөрөв хүн дотроос аав чи сонгосон. Миний охины зөв зөв ер нь сонгох хэрэгтэй.